Улсын хурдын гишүүн нийгмийн бодлого боловсрол соёлыг шинжлэх ухааны байнгын хорооны дарга Баатар Бэлэг нэгдсэн үндэсний байгууллагын хүн амын сангийн суурин төлөөлөгч Наоми Катахаратай уулзлаа. Азийн парламентчид 2018 оны 6 дугаар сарын 11-ээс 12-ны өдрүүдэд Улаанбаатар хотноо Азийн хүн амын хөгжлийн асуудлаар хуралдах бөгөөд энэхүү өндөр хэмжээний хурлын зохион байгуулалт бэлтгэлийг хангах талаар талууд санал солилцлоо. Түүнчлэн Азийн хүн ам зүйн шилжилт хөдөлгөн, насжилт, нөхөн үржихүй хөдөлмөр эрхлэлт, гендер зэрэг өргөн хүрээтэй сэдвэр болох уг хуралд сэдвтэ нуйлдуулан Монгол улсаас улсын хурал засгийн газар болон холбогдох яам агентлагийн төлөөллийг өргөнөөр оролцуулах талаар ярилцлаа.